Сайн мэдрэмж өгөх үндэ төгсчтэй ингээд аа Мэлнэр гэдэрлээ. Өнөөдөр юм бэлэр хөтөлээ. Юу хийх гэж байна вэ гэхээр Paint the town red буюу хотыг улаанаар бод гэсэн. Энэ төглөө мэга үргэлжлүүлэх гэж байна гэхээр энэ өмнөх эпизод байна тав хүндээ таалагдсан байх гэж найдаж байна. Үнэхээр их хүмүүс бас дуртай байсан учраас би ингээд 2 дугаар эпизод ийм хурдан гаргалаа тэгээд ямар ч хэсэг ингээд энэ хүү Paint the Town Red-ийн 2 дугаар хэсэг маань нэг хүү эхлэж байна гэхээр өмнөх бичлэгээр болохоор бид байкер бар боёод ингээд баарнд очиж зодоо хийсэн байгаа ингээд зодоо хийсэн байгаа. Харин одоо өнөөдөр хэдүүлээ дискон дотор зодоо их болно. Тэг бичлэг рүү орцгоо. Баа. Зэ тэгэхээр бид тоглоом дотор ирсэн байна. Тоглоом дотор цаанаас нэм туу явчихин. Клаб. Ее. Зэтлэр үнэхээр гой дуу явж байна. Манай DJ. Алуу. Тийм ээ, бүжгэлээрээ. Бүжгэлээрээ үзэгчтэй. Йоо, тэр бэр их харалта. Йоо, зүгээр. Гой бүж. Зэтлэр энэ хавар саха. Өөрөн болоолог. За би энэ нөхрийг мэднэ. Энэ нөхрийн тагийг авах хэвээр. За энэ дан нь болно. Зүгээр шууд ихтэй тэр нөхрөөс эхэлнэ. Маа, ингээд зодоо эхэлж байгаа юм да. Йоо, тэгээ бөөнөр над руу дайрчдаг амар сонио. Яа хаанач мэдгүй хүмүүс ингээд над руу дайрчдаг нь бүр амар сонион. Хаанаас ч гарч ирсэн хүмүүс над руу дайрдаг нэг сонио л доо. Маа. Маа оо. What a! I'm pro Bunny Hopper man. I'm so pro. Giant to ruin. Swa. Yeah. Yeah. Just take it. Hold on. Yeah. Жохон чимээг жохон тайбаан да. За одоо энэ 3 ширхэг од байгаа эдрийг хэдүүл авах хэвээр. Тэгэд нэг босс байгаа тэр босстой хэдүүлээ үүсэх болно. Катана байрсан нэг юм. Одоо диско клабных нь эзэн гэх юм уу да одоо. Минута зур хараа суучаад хэрэг цай хаах. За хин алчуу. За хоёрыг нь алчлаа. Тэгээ өснийх нь тав. Йоо, өснийх нь авчаар нь авчи. Зия дараагийн хүн хэм бэ? Тойро. Яа, оо. Ямар том юу? Ямар том юу? Та нар зур томор холоогүй. Йой, хол. Хол. Йоо, зур төрлөө бүр амар ёо. Би минь тасарчлаа шт. Маа. Залва өөр надтай хин үзэх вэ? Би хинээс жайхгүй гэдгийг хэлчихээ. Би бол хинээс жайхгүй. Би зүгээр ингээд зодоод байна. Ее. Энд юм чи яа? Энд юу? Ийо. Аа наахгүй. Би юу хүмүүс юм? Яа яас? Би юу хийх вэ? Наа наа зүгээр асуугаад байгаа. Яа, аа бүгд аа баан баан сочсоо. Аа баан сочсоо. Ба. Йоо. Аа баан сочсоо. Ди сочсоо. Оо. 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 Эс тэг. Я сейчас не знаю, что я не знаю.
зүг зүг үйсэн дараа зүг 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 үйсэн. Сандл мастер иргэн ирлээ. Хөөе, тэр яач вэ? What the hell is going on? Тэглэр бид дараагийн удаа ороод ирлээ. Бид одоо дуу ахгүй зэрс илүү тайм тоглож чадна. Чихв чи зүв чи. Лошууд ихний гараг тэр болгоно да. Пипер очно. Хөй. Хөй. Яа над гарч. Ой. Нөт бүрг. Ханаас нь ч мэдгэдэггүй нэг хэдийн нүд гарч ирсэн над руу дайраш. А уу гоо дайрахгүй нү өдөрч өөр. Зүгээр өөртөө дайрч идэг ш. Хөй. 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 Ёй, цухтагаараа. Ой, сандал. Оо, найс. Сандал мэгли иргэн ирлээ. Сандал мэгли. Ёо, зур сандал мэгли иргэн ирлээ. Иргэн ирэхдээ бүр амар иргэн ирлээ. Ёо, би зур энд ороод та нарыг зур гусчихад. Оо, ёо. Ой, зүр. Шилдэр зүр хоёр сохот бодаа байна штэ. Хөөе. Холт хөөе. Ямар авалц юм. Ёо, ямар авалц юм бэ дэр үе? Маш хүрээд дэр үе. Босоо дэр үе. Зүр босоод рүү босоод рүү бүрслэгийн өдөөс ингэж томорч болохгүй та нараас. Ёо зүр энд хитүүлээ бүр түгэлээ. Зүр бууж уу ялагдчихач те та нар одоо. За дэндээс нэг хүн босч ирэх хэстэй доо. А тэр босч ирж байна те. Баяртай. За энэ хүн энэ хавийн хүмүүс дууслаа одоо хийш орцгоё. Яг одоо манай зодтолдож байгаа тамирч шар авцтай болон ёо хэдүүлээ зүгээр ёо энэ ч одоо бүр ямар амар юм болов вэ хэдүүлээ зүгээр түгэж энэ дөө зүгээр чи одоо өдөр ингээд сайхан зодтолдоо дуусгах хэрэгтэй тунгаат нь хэдүүлээ дээд давхрын босстой ганц биеэр тулдах болно Танаар одоо энийг зодлоон гэх гээд байгаа юм уу? Хөөй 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 хөөй. Хөөй. Зүр ганц л шанаад нь. Зүр би танаас би ганц л хэлсэн шүү. Маа. Йоо, ий бүр хитэн бүр амар гараад хүрээд ирчихдэг ш. Йоо, бүр цохиуртай. Бүр хитэн бүр амар гараад хүрээд ирчихдэг. Таанч намайг хизээч онч чадахгүй юм да. Азгүй амт. Ээ бүр ганц хүлээд. Йоо зүгээр. Түгэж байна дөө хэдүүлээ бол. Оо ёо ямар. За тэгээ хэдүүлээ бол зүгээр түгэж юм. Яа за. Ноо энэ мо. Дайрцсан бэ шти. Гүчи зүгээр сууж байл да. Йоо зүр тарих мэрхэн зүр байхгүй болж идэг ш. За одоо хэдүүлээ нэгэн тэнийг авснаас хойш. Ой. Зэ энийг ингээд танцаа за жиг дараа дроплох юм байна. За эдийг энд ингээд хайчна. Одоохондоо хэдүүлээ энд энэ бол хэрэггүй. Хэдүүлэнд нь одоо Энд одоо зүгээр орох байгаа.
орх байгаа. Орх байгаа. Орх байгаа. Орх байгаа. Орх байгаа. Орх байгаа. Йоо. Чи босож ирнэ гэж санаа юу а? Тийм байдгүй юм да. Үсрэлттэй цогөл. Үсрэлттэй цогөл. Үсрэлттэй цогөл. Үсрэлттэй цогөл. Ой. Энэ бүр арах гэсэн мэснэ гарч юу болцсон юм бэ? Амилсан зомби болцсон шүү дээ. Амилсан зомби. Киш амилсан зомби гэж ч яах вэ? Амилсан зомби гэж. Төв өөр цаа өөр. Йоо, зур сандал унтай. Сандал унтай биш үү? Та нарыг зур нэг л унтай. Одоо намаага барахгүй өнөд. Яса хамарч өвдөж гинөө ямарсаа хамарч нь яа гэсэн чи бүр эзэн нь гараад ирчихл ээ хүр эзэн нь гараад ирчихсэн эзэн нь гараад ирчихсэн за чи зүр холдчих би на эзэнтэй чи ярина ёо зүр эзэн гэн одоо арч эзэн эзэн лүн зүр шууд од шидэн зүр эзэн лүн зүр од шидэн ноо ансангу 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 хөө од хачиж од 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 Ээ хүүд амцсангүй амцсангүй амцсангүй. Дахиад нэг од. Дахиад нэг од. Яа за нэг одоор онсон. Маа та нар зүгээр. Та нар зүгээр хол. Ёо ёо ёо. Тэр амар харагдсан юм бэ. Ёо ёо цоглоо. Энэ эсвэл бүр амар. Чи миний одыг аавны гэж санаа юу? Ёо ёо. Унаач я газар унаад өгөөч. Йоо газар унаач би тэр одоо авчмаар байна уу би одоо авчмаар байна би одоо авчмаар байна би одоо авчмаар байна одоо нэш одоо хөхтэй бэлдүү чаддаг юм шүү дээ яг чамтай адилхан гэш ха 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 оо дахиад нэг од энд байна лөө ч одоо ёо Яна одоо нэг цохилчлахгүй шүү. Нэг ч цохилчлахгүй, нэг ч цохилчлахгүй. Нэг ч цохилчлахгүй, нэг ч цохилчлахгүй аливаа аливаа аливаа. Би чаднаа. Тэгээ одоо зөвхөн зөв ингэдэ юм шидэх цаг болсон. Зөв юу ч хамаагүй шид. Сандал мэгли. Аливаа сандал, сандал, сандал. Гүй сандал минь дуусчих. Аяга мэгли. Ёо энэ ад шидэд ах чи үхээ чи ямар амар юм бэ энэ босс нь та нар ийм ээж өшс эзнийг хамгаалдаг гэж бас хэлж болохгүй шүү дээ. За манай эд нөхдүүд бол зодолцсоор байна. Гэтэ би бол амар л та. Чи яс яах гээд байгаа юм бэ? Ёо ёо яах гээд байгаа юм бэ? Яах гээд байгаа юм бэ? Яах гээд байгаа юм бэ? Зүр. Тэ ёо. Чиний хоёр хамгаалагч чи үлдсэн мэн. Яа, одоо ингэ нэг хамгаалагчтай болсон юм чи. Өнгөрсөн. За одоо 9 хүн үлдсэн. За чи зүгээр чи зүгээр. Чи зүгээр илүү штэ бас тийм штэ. Энийг танай Сэмэтэнөө тэлэр бид нэг төрлөө тэлэр бид нэг хитс нэг юм ашгүй дэр нүг боссыг наалч чадлаа тэгээд нүг долларын таягтай тэр их аван гутлаа шууд хаан тэр нүг эзэлж шууд нэг цагаан гутлаа одоо тэгээд хутаг аваад ингээд од мод хитцэн нилээ юм болсны хитс мэдээж хэдүүлээ эзнийн ялч чадлаа тэгээд хэдүүлээд катана байна тэр одоо катанагаар миний хамгийн гол 8 байгаагаа катанагаар зүгээр нэг л хуваана хүмүүсийг бол зүгээр өршөөхгүй нэг л хуваадаг байгаа катана маань зүр өршөөхгүй нэг л хуваана өршөөхгүй ёо одоо арчээ ёо зүр толгойгоор нь зөндөр зүр
Zur. Тэр баруун болон тарагдаж байгаагаар бид төр мэдээж боссыг энэ алч чадсан байна. Тэгэхээр ямар ч байсан ингэж энэ миний ингэж 3 дахь ордлогоо гэмшлэг дуусахнаас хойш 3 удаа орлож үзнэ. 3 дахь ордлого байла. Тэгээд ямар ч байсан одоо хэдүүлээ дуусах гэж бодож байна. Миний аим иймэрхүү тэгээд тийм байна. Тэгээд эхэлцгээе. Ер нь бол тэрний хамгаалагчт нь бол нэг тийм сайн амтай бол биш байгаа. Би сая ч ингээд зодсон. Тэгээд нэг ийм шин ийм гоё хүрслэгийн нэг гоё зевсэгтэй болж авсан байдیں۔ Чия тэгээд энэ сайхан надтай үцхий өссөн. Йоо, зүрийн нэг эргүүлээд хэдэж штэ. Энэ чи юу гэдүүлээ? Йой. Йой. За одоо араасаа гусуулчлахгүй. Жигкэ араасаа гусуулчлахгүй. Жигкэ. Араасаа л гусуулчлахгүй. Тэгж доош орохгүй. Тэгэл эндээс нэг хүн босч ирэндээ. Чи өөрөө босч ирээд намайг ялна гэж бодож байна үгүй юм даа хүүхдээ. За одоо 9 хүн үлдсэн 8 7. За яж одоо ингээл гой смайт араа дуусгах чи. Баяр та. Оо, үзэж байгаа хүн хаана вэ? Йоо, ха. Инхүү, маш бага хүн үлдлээ. Тэгэхээр нөгөө 3 нэнд байсан байна. Энэ 3 тарайч өхөн гэж байхгүй. Энэ заа зуртай машин. Зайлуу гараад хүрд. Зя ингээд энэ хүн нэг хүн. Зүр гараараа үд чи хөрхөө нэг хөшөөгөө. Yes. Хидүүлээ ялч чадлаа үзөгчтэй. Тэгэхээр бидний гарах гарцуул энэ байлаа. Яа! Тэгээд энэ хүн бичлэгийн минь үзсэн тав хүндээ маш их баярлалаа. Тэгэхэд ийм ийхүү манай Paint-сээ Town Raid-ийн 2 дугаар эпизод ийхүү дуусч байна. Тэгэлэр бид нар энэ удаагийн эпизодөрөөд Искон дээр маш амар алцаны хийж Boston бүр катаната Boston үдсний эцс мэдээж бид нар ялч чадлаа учир нь бид нар бүрслээ. За тэгээд энэ хүн бичлэгийн минь үзсэн тав маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe авч удаарай. Тэгээд Тэгэхээр тэгэд дараагийн мөчлөөр уулзцгаая. Түр баяртай. Peace out.